За, hello guys. Тэгээд өнөөдөр бичлэгээр хэдүүлээ Grow Garden-ы V2 буюу Garden Horizons-ыг одоо яг одоо хэдүүлээ тоглох гэж байна. За, тэгээд өчигдөр шөнийн 1 цагт гарсан байгаа. За, тэгээд хэдүүлээ яжсан. Олон юм яриад л бичлэг рүү орцгоё. <clears throat> За guys, тэгээд ер нь бол ороод ирсэн. Тэгээд private нээсэж байна. Тэгэхээр энэ slot plot гэнэ. Plot 200. Энэ юу ч гэсэн guys, энэ plot 200 ор гэнэ. За, юу ч гэсэн энэ бүр сонгож болдог юм байна. Үү damn. Тэр юу ч гэсэн би ингээд тоглож үзсэн. За, тэгээд нэг Diamond Fruit-ийн код өгдөг юм лээ. هكر هكر يا جماعة لو انتبهتوا لحركاته. Терминалын бичлэг. За, тэгээ юу чи доо. За юу, за тэгээд бүх юмаа зарчээ да. Тэгэхээр нь бол энэ аймар тоглоом аймар animation ихтэй байлээ. За, тэгээ бас нэг аймар инээдтэй юм гэх юм бол энэ голынх дээр нь ингээд яаж штэ ингэх юм бол ингээд энэ аймар ууртай юм шиг байлээ. Тэгээ хэдүүл ингээд зодуулж байгаа юм те. Тэгээ нэр guys, тэгээ сар шинэд сайхан шинэлсэн үү. Тэгээд цагаан сар дууссан, миний дээл одоо шал хэрэг хүнд ч хэрэг болчлоо. Яа. GG my Tavora box guys. Тэгээд за тэгээ guys, одоо хэдүүлээ энүүгээр явангот бүр энгийн Grow Garden чи зүгээр л ингээ юу байдаг штэ. Тэгвэл энэ чи бүр ингээд бүр тэ бүр ингээл бүр ийм юмтай. Чи юм бэ? Чи юм бэ? Чи миний серверт юу хийж байгаа? Лээ блок л. No. За. За яах вэ? За, чи тэгвэл намайг замчлан заяа. За тэгээд за дүүгийнхаа garden харсан чи хог байна. А down fruit юм. За тэр чи юу? Аа, энэ чинь нэг энэ байна тийм. Энэ бас аймар хөөрхөн юу вэ те. Яг. За юу тэгээд энэ байшин руу ордог юм болов уу? Өө ямар азгүй юм бэ? Азгүй ч гэж. Ямар сонин юм бэ? Тэгээ ийм гоё юм чи те бэ. Тэгэхээр байшин доторхын нэг юм бол те бүр тэр хүмүүс бүр удах болохоор тэгэл. Тэгээ энэ тоглоомыг гарах гэж яагаад аймар удсныг нь бол одоо л ойлголоо. <clears throat> За тэгээд ер нь бол тоглоомын зураглал одоо те энэ animation эдэр бол би бүр энэ тоглоомд бүр 10-аас 10 оноо өгнө бүр. Тэгээ тоглоомын санаа мэдээч те. Тэгээ ярих юм байхгүй 10-аас 10. Тэгээ энд бас ингээд телепортлж болдог юм те болохоор бас гоё штэ те. Мэдээч те. Оо, gold gold. Энэ нөгөө нэг яг юу шиг харагдана. Нөгөө Grow Garden-ы нөгөө нэг polyple илүү юу лээ? Polyple илүү юу лээ? Repoliple юу лээ? Repol гэснээс. Зас юу? Polyple мэдэхгүй яа. Мэдэхгүй polyple юу лээ? Юусэн тэгээд идэх санагдаад. За юу бүх юм зарчээ. За үнийг асуучих. За. Юмаа гаргаж ирж мэрэ те. 1000 гэж нас бас дажгүй байна. За, I want sell everything. За. За хэд болох нөө? 1000. За чи наа зогчоо. Энэ юу нь л guys, энэ юу. За юу лээ тэгээ бас нэг юм байсан юм аа. А тэ хамгийн одоо их мөнгөтэй хүмүүс гэсэн юм зар шиг юм байдаг та. Тэр нааны юм бол. Тэгээ бас юм daily quest юм билээ. Daily quest. За тэгээд энэ тоглоом бол яа ярих юм байхгүй. Энэ бүр ёо бүр ийм гүүрт юм биш үү? Одоо энд байсан хүмүүс тэгэл энүүр явах юм байна да тий. Ингэж яхал тийш унчвал явах бол. За тэгээ жижиг юм байна л да тий. Ёо зураглал нь бүр юм бүр тий бүр зүгээр нэг жижигхэн нэг 3 6 слоттой нэг хачин юм байсан ч биш. Чи юм өмнөх нь байсан бол одоо бол ийм аймар double болсон биш. Энэ дээр одоо ингээд тоглоом моглоом те ингээд худлаагаас хүмүүс ингээд жишээлбэл энд ингээд яачих юм шүү. Ингээд зогсоход нэрээ те guys. Хоёулаа нэг Ингээл guys харч. Ингээл This is Sparta яйлта гэл. Бүр устай юм байна шүү дээ. Усан дээр нь ингээ явдаг юм байна. Хэдүүлээ map-аас гарч үзье guys. Map-аас гарна. Энэ map намайг хоёр усан дотор байгаад байгаа юм шүү дээ. Миний ганц хөл наа би өндөр болохоор миний хөлнөөс өөр юу ч харахгүй. Тийм байгаас guys. Энэ дуусах нь уу? Ийшээ явж болчих уу юу? Явж болохгүй, за. Эндээс телепорт аймар гацхгүй яах вэ гэж. Аа, гүйл юм байна. Жоохон аймар жижигхэн жоохон л яасан. Хоёулаа нуугдаж болохгүй. Үгүй, тэрийг дараагийн бичлэгэн дээр юм. Юу? Яач бүх юмаа дахиад зарч юу. Shop нь гоё юм байвал тэгэл харнаа. Гэхдээ зарахдаа жоохон удах юм аа. Гэл. За, энд чинь одоо 3000 та болцсон. Уг нь энэ Bedrock хүрэх юм биш даанч. Даанчтай тэгээд мөнгө хүрэхгүй юм байна. Cherry seed гээд. За, юу хамгийн доор байгаа юм авчи та. За, strawberry-наас 3-ыг аваад corn-оос ингээд нэг хэдхнийг аваад тэгээ юу? Garden руу очиж хэдүүл яач юм? За, ингээд дуди дади. За, тэгээ юмаа зарчаад тэгээ guys, тэгээд энэ тоглоомын admin abyss-аар орсон бичлэг бас хийнэ хэдүүлээ. Тэгээд энэ тоглоомын admin abyss нь хэр байх бол те хэдүүлээ бас мэдэхгүй штэ. Хэн мэдэх вэ те? Хэн мэдэх одоо хүмүүс чи хэн мэдтэн гэж. Аа, тэгээ энэ тоглоом тэгээ boom хийж гарч ийн гэдэг юм чи те. Бараг жил болгон шинэ тоглоом гарч ирээд байгаа юм шиг дээ. Тэгээ юу энэ хад мадны зураг мураг. So beautiful, bro. Bro. Тэгж байгаа энэ тоглоомын нэг админ командыг авч байгаад хэдүүлээ нэг бичлэг нэ. Админ за намайг тоож YouTube контент. What? What? Тэгээ пауз. Game pause-лчлаа guys. Тэгэхгүй аймар алс газар очихоор тэгдэг. Оо за, мэдэхгүй. За, интернет. Өө. За guys, тэгээд нэг бичлэг нэг иймэрхүү байлаа гэсэн чинь. Аа, зүгээр болцсон. Нэг бичлэг нэг иймэрхүү байлаа. Тэгээд таалагдсан бол like болон subscribe дараарай. Дараагийн бичлэгэн дээр энэ тоглоомоор илүү гоё гоё бичлэгүүд хийнэ. За, тэгээд grind хийж байгаа те яаж тоглож байгаа яана бичлэг нэ. За, тэгээд би бас Garden Origin буюу Grow Garden эргэж ирсэнд би маш их баяртай байна. За, тэгээд бичлэг тэгээ бас миний аватар big guy, big guy, big big guy. Guys, миний нэг аватараар edit-ийг өгч guys. Ингээл big guy, big guy, big big guy, big guy. Swan was baba, it's okay гэл. Тийм гоё edit хийсэн guys, би юу ялаа. 20 Robux өглөө гэснээс. Нээрээ guys, тоглоомчгүй. Нээрээ яг тийм edit хийчихвэл тэгэл. За тэгээ бичлэгээ дуусгая. Bye.